Хүмүүс надаас УК гэдэсний булчинг чангаруулах дасгалаа видеогоор оруулаач ээ гэж хүссэн байгаа. Тэгээ миний хийж байгаа дасгал нийт 6 7 хоногийн дасгал байгаа. Тэгээд өдөр болгон ондоо ондоо өөр өөр дасгалууд хийх тул би зөвхөн дөрөв дэх өдрийнхөө дасгалыг видеогоор орууллаа. За, ингээд эхний дасгал suitcase гэж дасгал байгаа. Энэ дасгалыг 25 удаа хийнэ. Хэрвээ энэ дасгал хүнддэж байвал үүний хялбарчилсан арга нь ингэж хийнэ. Ингээд энэ дасгалаа хийсний дараагаар full sit up гэж дасгал байгаа. Энэ дасгалаа 25 удаа хийнэ. Ингээд гурав дахь дасгал бол full sit up дасгалаа twist-тэйгээр хийж өгнө. Үүнийгээ 10 удаа хийнэ. Тэгээд эхний гурван дасгалыг 3 удаа давтна. 3 удаа давтаж хийснийхаа дараагаар энэ forearm plank гээд энэ дасгалыг 45 секунд хийх юм а. Гэдэсний таталтын энэ дасгалыг хийхэд нуруу их өвддөг, өөр дасгал байна уу гэж надаас асуусан байсан. Тийм болохоор би энд гэдэсний булчинг чангалах өөр дасгалуудыг жишээ болгон орууллаа.